Би чи өдөр болгон болздог шүү дээ. Одоо романтик. Романтик гэвэл одоо аягүй хамгийн тэнэг романтик байж магадгүй. Одоо би хэдэн настай билээ те. Гэхдээ бидний зүрх сэтгэл гэдэг юм тэр одоо тооны насаар явдаггүй. Эхнэртээ зориулсан шүлэг. Одоо өөрийнхөө хувь тавиландаа зориулсан шүлэг гэх юм да. Амраг минь над гараан өг. Алганд чинь хувь заяаны минь зураг би. Төөрч туулж явсан зам харгуй, манан будам би, оройтсон хоногуд би, төгөлдрийн тухай ойлголт, ганц навчны гуниг би. Охины минь нааш нүднийх нь харц би, орь залуу насны хүсэл зориг би. Амраг минь над гараан өг, алганд чинь хувь заяаны минь зураг би. Номынхаа тухай яриад ер нь хоёр хэдэн онд хэсэжсэн бэ? Ер нь эрэгтэй хүн ингээд тань энэ миний хүн, энэ намайг хайрлах хүн байна гэхэд яг яаж таньдгийг та жишээ нь Яаж ч таньдаггүй шүү дээ. Яагаад ч танигдахгүй шүү дээ. Тэрийг л тавилан гэдэг байх. Таньчихаад суудаг гэсэн бол энэ хорвоод салалт гэж байхгүй шүү дээ.